дээр над миний 1 минутын нэмэлт өгчөөрэй. Тэр би нэг эдийн засгийн албаасаа нэг хоёр зүйл тодруулаад энэ тулгунтсан ойн тулгундаад байгаа асуудалтай холбоотой нэг хоёр зүйл тодруулъя гэж. Ерөнхийдөө бол эдийн засаг амаргүй байна. Ялангуяа одоо энэ газрын цэсны бүтээгдэхүүний үн нэмэгдээд үүнээс шалтгаалаад валютын ханш бараа бүтээгдэхүүний үнэнд нөлөө үзэх нэ. Дээрээс нь бид нар одоо эдийн засагт орлого олдог одоо нүүрс, төмрийн хөдөр гээд энэ гол бүтээгдэхүүнээ гаргах энэ ажил одоо бүх шатанд ажил хариуцч хөдөлгөөнтэй холбоотой ингээд удаашрсан, тасалдсан үнтэй холбоотойгоор асуудал гарах нэ. Дээрээс нь нэг бараа түүхэд хилээр нэвтрүүлж чадахгүй их олон хүндрэлүүд байна л да. Энэ бол одоо бас зөвхөн манай улсад тохиолдож байгаа ч дэлхийн бус улс орнуудад нэгдийн зөвхөн хүндрэл амаргүй л байна. Тэгээд үнтэй холбоотойгоор энэ валютын ашиг ханшинд бол тодорхой өөрчлөлт орох нь үүнийг дагаад гадаадаас импортоор одоо түүхэд бараа материал авдаг аж ахуйн нэгжүүдийн орлого ялангуяа энэ төсвийн орлого үрдүүлэхтэй холбоотой асуудалд бол эрсэл бий болох нэ. Энийг одоо хэрхэн тооцож энэ төсвийн тодтолд оруулсан юм бэ гэдэг нэг ийм асуудал байна. Үүнтэй уялдуулаад хоёр дахь асуудал бол инфляци гэж одоо бид жил болгон ярьдаг. Энэ бараа бүтээгдэхүүн үнэ бол одоо ч өсч байгаа. 21 оны төлөвлөсөн зорилт бол энэ одоо эдийн засгийн макро эдийн засгийн арга хэлбэрээр инфляциг одоо 6% дээр барина тогтооно гэсэн ийм зорилт тавьсан. Энэ зорилт одоо хэрэгжих юм бодит нөхцөл байна уу? Энэ жил болгоны улсын төсөв хэлцэхэд сангийн сайдын одоо сайдрын өгдөг амлалт бол энэ инфляциг тогтвортой байлгах тухай асуудал ярьдаг л дээ. Тэгээ харамсалтай нь энэ нь бол бодит байдал дээр биелдэг. Тэгээ энэ улсуудтайгаа харилцаа тооцдог. Тэр ийм маягаар яваад байдаг. Одоо ингээд төсвийн тодтол хийж дахиад оны эцэг рүү төсвийн тодтол хийх юм асуудал гарах уу гэсэн нэг ийм хоёр зүйлийг тодтол зүгээр уу гэж. За дараагийн асуудал бол энэ ковидын одоо хүндрэлтэй холбоотой амаргүй асуудал байна. Ялангуяа хөдөө орнууд энэ тархал тасраг нэмж байгаатай холбоотой та бүхэн бүгдээрээ мэдж байгаа шүү дээ. Энэ хөдөө аймагт одоо суманд энэ эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэх хүн хүчний болоод хөрөнгө санхүүгийн ямар одоо чадвартай болцоотой байлаа. Үүнтэй холбоотой хүндрэлүүд гарах нэ. Төсвийн тодтол дээр энэ хөдөө орнууд аймаг сумын засаг дарганы нөөц зөргөөс нэмэгдүүлэхтэй чиглэлтэй холбоотой ийм зүйлүүд байна уу? Ийм эмнэлгийн хэрэгсэл тодорхойлттай байна. За иргэдээс одоо ихэрж байгаа асуудал энэ PCR шинжилгээний мөн хөрөнгөтэй холбоотой ийм асуудлууд давагдаад байна аа. За дараагийн нэг асуудал бол энэ нийгмээр одоо ингээд хоёр талцаад нэг минут. За Батэрдэн гишүүний нэг минутыг нэмж үгэй. Нийгмээр одоо энэ талцаад одоо нэг наадмтай холбоотой одоо эцэг төгсөлгүй юм маргаан болсон юм аа. Бидрийг одоо энэ утас миний бодвол энэ утас одоо мессенжер бүхэн нээлттэй байдаг учраас одоо маш олон юунууд ирэх юм. Хүмүүсийн одоо хүсэл шаардлага ирэх. Тэгээ энэ агуулга нь бол нэг хэсэг нь одоо баяр наадмаа хий, бидрийг одоо жилийн хөдөлмөр заа одоо хэлдэв юм ээ. А нөгөө талд нь болохоор зэрэг ийм одоо дагал гамшигын ийм нөхцөл одоо наадмаа хийх гэлээ болов гэдээ ингээд байна. Тэгэхээр энэ дээр бол энэ хүмүүсийн нийгмигээ талцаад байхыг бодоход бол энэ ажил хариуцлага засгийн газрын энэ чиглэлээр тодорхой дөрвөлтэй одоо тайлбар нэг талд нь гаргаж өгөх асуудал нэлээд дутагдaltaй байгаа юм биш үү? Би энэ дээр одоо тодруулж асуух гэдэг юм бол энэ цахимаар одоо улсын хэмжээ нэгдсэн наадмаа хийх гэж байгаа юм байна. Энийний зардал хөрөнгө нь одоо хэмнэлсэн ийм зүйл байгаа мó тэнд оролцогч улсуудын цаашлаад энэ ковидын тахалтай холбоотой ямар эрсдэл байгаа юм бэ? Энийг бол за сангийн сайд жоохлон хариулъя, дараа нь эрүүл мэндийн сайд, дараа нь наадмын талаар нэмдэр сайд. За батлын шинж асуулт нэрийлээ. За эдийн засгийн нөхцөл байдал ер нь хүнд байна. Ингээд шин төсөл болон эдийн засгийн төсөлүүд ярьж байгаа таны бүх зүйлтэй санал нийлж байна. Амаргүй үед бид том сорилттой тулж ажиллаж байна, үр тулж байна. За тэгээ эрүүл мэндэд хамгаалал эдийн засгаа ч мөн одоо хатан ингээд сэргээе гэсэн ийм
шүм мөнгөний одоо олон талд ийм бодлоодыг бид хэрэгжүүлж байна, эсний үр дүнгууд гарч байна гэж харж байгаа. За хагас жилийн байдлаар манай төсвийн гүйцэтгэл одоо өнөөдөр ингээд 6 сарын сүүлийн өдөр үндсэндээ 100% гац төсвийн орлого 100% биелж гарлаа. Татрын орлого шүү. Татрын орлого. За энэ бол тийм хүнд үйд бас их чангалахаар үзүүл бишээ. За манай гол экспортуудын хэлийн нэвтрүүлэн өрөө чадвар одоо саадснаас болоод мэдээж амнаатын орлогууд бол чөмөрж байгаа. За гисэн хэдэж одоо бусад боломжуудаа бүрэн дайчилснаар татрын орлого энийхүү гарсан бас чангалахаар үзүүлдэг гэж бодож байна. А сүүлийн хагасууд яг таны ярьж байгаа шүү гэсэнчлэн бидэнд эрсдэл бол их хөрөнгөлөгдөж байна. Цаашдаа хэрвээ ингээд одоо хил бонкийн асуудлууд ийм байдлаар үргэлжлэх юм бол бид одоо удаан хэсэхгүй. Сүүлийн хагас жилд одоо төшин орлого одоо цөмөрөх юм аюул эрсдэл бол бидэнд байна. Байлгүй яах вэ? За гисэн хэдэж өнөөдөр бидний хамгийн том сорилт бол энэ ковид. Энэ ковид гэдэг нь аюулт энэ цар тахлын өвчнийг одоо гарч явах эргээд бид богино хугацаанд нийгмийн эдийн засгийн хэв амьдралд орох хамгийн том зорилго байна юм аа. Тийм учраас энэ удаагийн төсвийн тодтолын гол зорилго бол ерөөсөө энэ. Төвчих ёстой зардлуудаа төвчий, ханах ёстой боломжит бүх зардлаа таны ингээд одоо бүх боломжуудаа ковидын эсрэг эрүүл мэндийн салбар одоо болон за мөн энэ үед нийгмийн эдийн засгийн ялангуяа ард иргэдийнхээ одоо өрхийн хэмжээний орлогыг нь одоо хамгаалж энэ оноо дамжилтад тусгая гэсэн. Ийм зорилгыг агуулсан төсвийн тодтол шүү энэ удаа. За та валютын ханшийн талаар тодтож байна. Энэ санаа зовхон зүгөө. За гэхдээ энд бидэнд бас эерэг тоонууд, эерэг үзүүлэлтүүд байгаа шүү. За эрүүл мэндийн сайд нэмж харуулъя. Ковид. За Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. За хөдөө орон нутагт бол нөхцөл байдал хүнд байгаа. Тэрийг сайн ойлгож байгаа. Ялангуяа сум өрх сумын эмнэлгүүдийн хүний нөөц болон тоног төхөөрөмжийн бэлтгэл ажил нөөц хомс байгааг бол ойлгож байгаа. Энд бол маш хэцүү хүнд төвтөр нөхцөлд ажиллаж байгаа гэдгийг сайн ойлгож. Энэ дээр эрүүл мэндийн яамны зүгээс бас тодорхой зохицуултуудыг хийхээр ажиллаж байна. Ялангуяа хөдөө орон нутгаас нэрж суралцж байгаа эрсдэлийн тэмч нарыг буцаж хөдөө орон нут руу томилох төгс курсээ оюутнуудыг бас судалгаанд хамруулж одоо бэлэн байдал хүний нөөцийн дутагдлыг нөх зорилгоор иймэрхүү зохицуултуудыг бол хийж байгаа. За энэ төсвийн тодтол дээр ялангуяа энэ өрх сум орон нутгийн шаардлагатайгаа тоног төхөөрөмжүүдийг бол оруулж байгаа. Ялангуяа энэ хөдөл төрөгчийн үйлдвэр, за дээрэс нь хөдөл төрөгчийн амьсгалын хөдөл төрөгчийн өтгөрүүлэгч ялангуяа энэ маш хэрэгцээтэй байгаа. Энийг манай ард иргэд мөн бас буруугаар ойлгоод байгаа шиг н амьсгалын аппараттай андуураад байгаа. Хөдөл төрөгчийн өтгөрүүлэгч бас нэлээд хэрэгцээтэй байна. Ялангуяа энэ сүлийн хүндэрч байгаа хүмүүстээр энэ зөврийн байдлаар ашиглах боломжтой энэ амьсгал хөдөл төрөгчийн өтгөрүүлэгчийг амьсгалын аппараттай андуурч яригдж байгаа. За мөн дээрэс нь хамгаалалт хувц хэрэгслийн нөөц энэ дээр бол зохицуултыг хийж биднес нөөцийг бол бэлдэж байгаа. Одоогоор бол энэ хамгаалалт хувц хэрэгслэлтэр бол дутагдсан зүйл бол байхгүй байгаа. За PCR шинжилгээг бас ярьж явах шиг байна. За энэ төсвийн тодтол дээр үүднээс энэ PCR аппаратгүй аймагуд руу аймагуудыг PCR аппаратаар тоноглох, суурилуулах юм төсвийг бол энэ тодтол дээр оруулж өгсөн байгаа. Одоогоор бол Төв аймаг болон Булган аймагт PCR аппарат байхгүй. Дундгов болон Говь Сүмбэр аймагт. За засгийн газрын хэрэг эрхлэх газраас наадмын асуудлаар хариулт өгөө. За та бүхний хамгийн ойлгож байна. Би 2-3 асуултанд тодруулаад хариулт хэлчих гэж байна. Нэгдүгээр Алтайгийн гишүүн асуусан тулгаж оруулж ирсэн асуудлын тухайд улсын хурлын гишүүдээс очиж байна. Тэгэхдээ энэ ковидын нөхцөл байдлыг хараад авсан юм аа засгийн газар. 6 сарын 15-наас жаахан буурч магадгүй гэдэг асуудал яригдчихсэн. Нөхцөл байдал өөр дээшээ явсан учраас ер нь үлдсэн энэ 6 сарын хугацаанд ковидын нөхцөл байдал хэвээр хадгалагдах юм байна гэж үзэж ковидын хувьд хугацааг сонгох төсөв дутгалгийг саналыг оруулж ирж байгаа. Цаашдаа ч гэсэн засгийн газрын хурлын тухайд энэ ковидын нөхцөл байдал
өөрөөр шийдвэрүүд гаргах хуйлуур байхыг үгүйсэхгүй байдал гадна талдаа улам хүндрээд байна. Хоёр дугаарта дахин төсвийн тодтолгийг тухай асуудал бат эрдэнэ гэж асуусан. Одоогоор бол энэ тодтол батлагдаагүй байж байхад хоёр дахь тодтолын тухай бодоочгүй яриачгүй байгаа. Болж өгвөл одоо энэ батлаад өг тодтолоор ондуусах нь зүйтэй гэсэн байсвартай байгаа. Наадмын тухайд ер нь талцчаал байгаа. Нэг хэсэг нь тэмдэглэх нь зүйтэй гэж үзэж байгаа. Гишүүдэд асар их санал ирж байгаа гэж дуулдсан. Нөгөө хэсэг нь наадам хойшлуулчих гэдэг ч байсвартай байгаа. Энэ ковидын нөхцөлд нэг талаас нөгөө талаас энэ иргэд үзэл бодлоо чөлөөтэй сунгах эрхэтэлж байгаа нөхцөлд ийм асуудлаар засгийн газар гарч ирээд нэг үг хэлээд ард иргэдийг нэг санаатай нэг байсвартай болгочихно гэж байхгүй дээ. Гадна талдаа харж яхад Европын Олимпийн аврах шалгаруулах тэмцээн явагдаж байна. Үзэгчд орж байна. Тойокод Олимп тэмдэглэх тухай хийх тухай асуудал яригдаж байна. Ямар нэгэн хэмжээгээр нэмдэр цаг нэмж тодруулъя. Ямар нэгэн нөхцөлд энэ амьдрал урагшаа явах чиглэлээр харахаас аргагүй байдлаар энэ аюултай вирус нь тулгаал байна. Энэ наадмын тухайд цахимар наадам хийгэж засгийн газар дээр шийдвэр гаргасан. Улаанбаатар хотод, Хөд болон хотод энэ ажил зохион байгуулагдсан үзэгчгүй. За аймаг сумдын тухайд бол ковидын нөхцөл байдлаа харж ягаад улсын наадмын дараа дахин засгийн газар дээр үнэлгээний үндсэн дээр ярилцъя гэсэн юм л байр суурьтай байна.